Hey what's going guys? Өнөөдөр би таад юу харуулж байгаа гэхээр өнөөдөр нөгөө Easy Council гэдэг байгууллага байдаг. Бас нэлээд дэлхийд IT салбар болон аюулгүй байдлын хичээлээр сургалт явуулдаг амар алдартай. Тэр байгууллагын би CPENT гэдэг Certified Penetration Testing Professional гэдэг сертификатыг ерөөдөө бол нөгөө дижитал хэлбэрээр нь авсан байсан. Тэгээд тэр маань болохоор албан ёсоор ингэж боддоор ирд юм байна. Тэгээд тэр маань өнөөдөр ирсэн байна. Тэгээд тэрийг бүгдээ unboxing хийж үзье. За яг би ингээ гоё халуунаар unboxing хийж үзье. За let's go. Би анхудаа ингээд яг ингээд боддоор сэрт авч байгаа хгүй юу? Өмнө нь бол ингээд яг offensive security-гийн сертификатууд бол ер нь дижитал хэлбэрээр авч байсан. Тэгээд яг ингээд анх удаа ингээд боддоор авч байгаа нь бол анх удаа байна. Тийм болохоор амар миний хувьд бол маш шинэлэг санагдчих байна. За ингээд гадуур нь баахан юм зөөлхөн юмтай байсан. Тэгээд задлангуут ийм маркетинг Easy Council Hackers are here. Where are you гэдэг юм. Үнтэй гэдэг юм байна. Миний гоё юм. За дараагийн. За өөр байна. Гоё юм. Тодорхой нэг хэлцээ. Оо дотор нь нээсэн чи ийм диплом шиг юм ирд юм шүү дээ. Вау. Ийм юм ирд юм байна guys. Easy Council гэж бичсэн. Вау. Энэ бүр яг нэг шинэ гутлал задлангууд нэг юм шүү дээ. За задлаад. Йоо, look at this guys. Энэ сертификат нь тэгснэ. Энд дахиад нэг юм. Харж юм таа. Энэ бүр сэтлэтэй ёо. За байж байгаа. Энэ ард нь дахиад нэг багш. Биш. За энийг нь биш. Яг Easy Council-аас цаанаас нь ингээд амжилт хүсье. Congratulations on achieving the CPENT certification. Easy Council proudly welcomes you as our certified member. Тэгээд нэг босоод ийм оноод орж ирж байна гэсэн утгатай болоо бичсэн байна. Тэгээд хамгийн гоё юм нь энэ хэвлэлт нь бүр нэлээд чанартай хэвлэлтэй. Тэгээ яг миний нөгөө нэг search-ийг ийм албаасаар бичээд ингээд тавьсан байна. Энэ бол аюу гоё юм байна. Тэгээд ингээд би анх удаа ийм ном шиг ийм search авч үзлээ. Бид нөгөө нэг 10 жил мэлдээ диплом гэдэг юм авдаг байсан шүү дээ. За тийм 10 жилийн диплом жишээ. 10 жилдээ ийм монтаж гэдэг авдаг юм. Монтаж шиг л харагддаг юм байна. Ингээд харангуут яг нэг ийм шиг юм. Тэгээд гадна болохоор ийм хайрцагтай. Тэгээ хайрцагын гадна болохоор ингээд бичсэн. Тэгснэ ингээд ирж байгаа юм болохоор иймар ирд юм байна. Тэгээд Easy Council юм болохоор сэх болон одоо бусад яг энэ левел нэрэ баг тийм төвчний сертүүд бол ирдэггүй. Тэгсэн чинь CPENT дээр бол ийм ном ирж байгаа гоё юм би. Би анхудаа яг авч үзэж байгаа болохоор амар гоё юм. Яг цанаасаа л гоё. Вау. За би яг энэс зогсоож байгаа дээрээс нь яг гоё харуулъя заяа. Нэг юм хөл юм ирд юм байна. Окей, одоо дээрээс нь харуулъя за. За guys, одоо яг гоё дээрээс нь яаж харагдгийг харуулъя. За. Хинэ болохоор Easy Council. Тэгээд Hackers are here. Where are you гэдэг юм үртэй. За тэгээд энийг энэ хайрцагнаас гаргангууд дотор нь ингээд ийм монтаж шиг юм байт юм байна. За тэгэхээр Монголд авч ирсэн хүн байдаг хэсгийг сайн мэдгүй байна. Тийм болохоор би бас яг анхны удаа гэж хэлж чадахгүй байна. Гэхдээ ер нь бол өгсөн хүн бол маш цөөхөн бол байгаа байх. За тэгээд энийг нэнгүүд энд нь болохоор ингээд CPENT-ийн одоо яг үндсэн сертификат нь. Тэгээд энэ хэвлэл мөвлөл нь бол бүр шаал ондоо юм байна. Энэ манай юунаас бол шаал ондоо хэвлэлтэй. Тэгээд динжэн нь болохоор ийм өндөд ийм хүмүүнтэй миний нэрвэгдсэн тэгээд ийм сертификат авсаа. Одоо ингээ манай албан ёсны ийм certified member боллоо. Тэгээд босод ийм зүйлүүд нь бол бүгд энэ дээр бол байгаа. За тэгээ босод ийм мэдээллүүд нь бол энэ дээр орсон байна тий. Тэгээ иймэрхүү юм ирдэг юм байна. Ерөөд айгу. Би анх удаа яг ийм боддоор нь ийм сертификат авч үзэж байгаа болохоор нь бол үнэхээр гайхалтай санагдаж байна. Миний хувьд бол яг өмнө нь бол ингээд OSCP-ийн сертүүдийг бол авч ирсэн. Гэхдээ тэр үед нь яг азгүй ч гэх юм уу таарсан нь яг боддоор ирдэггүй байх үед нь би сертүүдийг нь авцсан. Тэрнээс шил наад дахиад 3 удаа одоо серт ер нь бол ирэхээр байсан боддоор.
Тийм байна. Тэгээд яг анхны удаа ингэж ирж байгаа болохоор надад бол амар гоё байна. Тэгээд энэ юм уу ч гэсэн ингээд анх удаа easy const-оос ингэж ирж байгаа болохоор би ямар худалдаж авсан байгаа шүү дээ. Цаанаас нь шууд cert-ийн авсны дараагаар шууд ингээд нөгөө нэг ирэх юуг нь асууж агаад тэгээд шууд ингэж хийчихдэг юм байна. Тэгээд ингээ харангууд би бол нэлээд оройл ирлээ ажилдаа явж агаад тэгээд ерөөд ирсэн гэхлээр нь ингээд харсан ч болно. Анд бол амар гоё л санагдлаа. За нэг иймэрхүү бан ревю иймэрхүү юм ирд юм биш үү? CPENT хэрвээ авах гэж байгаа хүмүүсээ үл тэгээд ийм гоё юм юмтай болох нь тий. Төрний шагнал гэдэг шиг. За ийм шогнол хүртлээ гэж. За нэг иймэрхүү л байдаг юм байна шүү. За тэгээд манай тэгээд дуустал нь үзсэнд баярлалаа.